За, барилгын материалын хангалтын асуудал гээд бас дараагийн гол чухал асуудал. За, түрүүн ч би бас ихэнд хэлчлээ. Нэг үе бодоход бол бид нар гол нь одоо барилгын салбарын талх гэж ярьдаг цементийг бол дотооддоо одоо үйлдвэрлээд эхэлсэн. За, МАК компани 17 онд ашиглалтанд авсан 1 сая тонны хүчин чадалтай евро технологи бүхий цементийн үйлдвэр байгаль орчинд ээлтэй бүрэн автомат хуурай аргын цементийг үйлдвэрлэдэг. Их өндөр чанартай. За, 17 оноос хойш одоо Монголын зах зээл дээр нийлүүлж байгаа олон түмний одоо таашаал авсан ийм бүтээгдэхүүн байгаа. За, нөгөө талаар одоо аж үйлдвэрийн тусгай хэрэгцээнд шаардлагатай цементийг бол үүд захиалгаар үйлдвэрлэх боломжтой. За, энэ юу гэхээр усанд болон шүлтэн төсвөртэй цементийг захиалгаар үйлдвэрлэж болно гэсэн үг ээ. Тэгээ ер нь одоо цементийн үйлдвэрлэлийн одоо суурлагдсан хүчин чадал бол одоо ойрын хэдэн жилдээ Монгол улсын аж үйлдвэрийн болон дотоодын суурьшлийн бүсийн цементийн хэрэгцээг бол хангачнаа. За, МАК Групп бол зөвхөн цементээс гадна Монголынхоо эрдэс түүхий дээр түшиглэж евро стандартын Европын хамгийн шилдэг барилгын материалын үйлдвэрүүдийг үе шаттай бас хэрэгжүүлж байгаа. Өнгөрсөн 3 жилийн хугацаанд бол бас энэ ковидтой холбогдуулж зарим төслүүд нь бол зогсон голсон. Гэхдээ бид нэр бол энэ гэрийг заавал хэрэгжүүлэх болно гэж би бас та бүхэндээ амлая.